баярлалаа. За бид нар өнөөдөр ерөнхийлөгчийн хоригийн тухай асуудал ярьж байна. Хуулийн хориг ярих гэдэг бол хуулийн үг үсэг, утга агуулга, үзэл баримтлыг тоорч ярьжгаад тэгээд үнэлтээ гаргах тухай асуудал. Би бас хоригийг нэлээд сайн уншлаа. Яг хуулийн үг үсэгтэй, зүйл заалттай холбоотой баг. Ерөнхийдөө ардын намыг л монгол хэлэнд байж болдог бүх муу үгээр дуудсан. Ийм утгатай л нэг материалтай танилцсан. Үндэслэл, зүйл заалт яагаад ингэж үзэж байгаа гэсэн юмуд нэг тодорхой алга. Зөвлөхүүдийн ярьж байгаар бол одоо хамгийн сүүлд сая ядшаа хэллээ. Хууль бусаар бүрдсэн л гэж. Хууль бус биш ээ гэдгийг өчнөө олон удаа тайлбарлачаад байхад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийнхаа дагуу бүрдсэн гэдэг байхад дахин дахин энийг хэлээд байна гэдэг бол худал үгийг мянга болохоор үнэн болж сонсогддог гэдэг ийм тактикленд явагдаад байна уу да. Тэгээд энэ ерөнхийлөгчийн сонгуулийг болвол бүдлэн туулах болохгүй сүлд нь үр дүнгийн хүлэн зөвшөөрөхгүй талын юмнууд л суур дэвсгэрээ бэлдээд байна уу гэж харж байна. Аливаа юмд үндэслэл гэж байх шүү дээ. Ялангуяа хуулийн юм дээр. Би зүгээр яг энэ хоригтой холбоотой гүйчгсэн ерөнхийлөгчийн сонгуулийн хуультай холбогдуулж үндсэн хуулийн цэцээс гаргасан хууль дүгнэлтийн үндэслэл хэсгийг та нар сайн уншаад үзээрэй. Тэн дээр бүр урд нь ерөнхийлөгчээр ажиллаж байсан болон адоо ажиллаж байгаа хүмүүс ганц Баттулгын ерөнхийлөгчийн тухай асуудал биш. Дахин сонгогдох ирэхгүй гэдгийг хуулийн энэ үг үсэг агуулга илэрхийлж байна гэж бичсэн байгаа. Даашаа илэрхийлж байна гэж үзэхэр биш шүү. Илэрхийлж байна гэж бичсэн байгаа. Тэр үндсэл дээрээ тулгуурлаад дүгнэлтээ гаргасан байгаа. Тэр дүгнэлтийн дагуу улсын их хурл Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн агуулгад нийцүүлээд сонгуулийн тухай хуульд оруулсан. За тэгээ энээс хойш хууль явдал бол нэгэн цаг хугацаанд тулцсан байгаа учраас одоо өнөөдөр хуулийг хэдхэн минутанд батлаад нэг хоногийн дотор тэргээ хэрэглээд энтергээл яриалаа. Хууль байгаа процесс хууль ерөөсөө зөрчөөгүй юмнууд шүү дээ. 15 хоногийн дотор хэлцэх ёстой бид нар ингээ хэлцчихэл байна. Нэг өдөр байна уу 15 байна уу тэр хоорондоо л багчвал хууль мөрдөж юм гэсэн үг. Тэгэхээр энэ зүйлүүдийг за яг аль аль талаас л одоо өөрсөө өөрсний бодлоготой ярьж байгаа бол та. Гэхдээ ялангуяа энэ улсын их хурлын нэвтрүүлгийг үзэж байгаа ард иргэд сонгогчд их зөв ойлгосоо. Хориг гэдэг юм дээр бол үндсэл байх шээ. Цэцгийн дүгнэлтэн дээр үндсэл байх шээ. Тэрнийхээ дагуу хорогоо тавьсан байх шээ. Цэцгийн дүгнэлт үндсэл гэсэн юм дээрээ тулгуурлаж дүгнэлт нь гарсан тэр дүгнэлтэнд нь тулгуурлаад их хурл хуультай өөрчлөлт оруулсан шүү гэдэг хэлвээ. Зүү ойлгосоо яг тэр нь уншиж үзээсэ гэж бодож байна хүмүүсийг. Ил тавигдсан байгаа шүү дээ. Ийм за сандгийн бэмцэгдэх шүү. Норвийн алтан үег шүү. Энэ бид нар нэх маргаад байхаа